Амьтдыг араг төвд ирэх нь Цэвэт туслах халуун чаганд байна. Ханаж байсан амьтдыг аврах. Гэртээ мөш гэдэг шичмэн хач байна. Аврах төв зүрх сэтгэл эсэж байна. Бүх чадлаараа туслахад хошин байна. Хэрвээ амьтдад арга хэмжээ иширтэн Фифи тэдэнд амжилтын турш байна. Таслаад иржэн байна. Сонжон гараарай тэдэд хөфөрн хийрчээ. Тэдэнд барих хайрал дүүрэн гэр. Түүний зүрх сэтгэл дулаахан тэр тэднийг дэмжиж байна. Ха фи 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 амьтны тэднийг хайрлах харин төгсгөлгүй. Халамжтай гар маш сайхан сэтгэртэй тэр тэдний хөтөч байх болон тэд тоохгүй. Фи фи чарунчдын айхавштай. Гэртээ тэр шинэ найзаа өгдөн авч байна. Насрамжийн тэжээвэр амьтан тэдний эдгэрэх аялал хар хүнс халамж хайраар дүүрэн тэр тэдэнд ижил найдвар өгч үргэлж хуваалцдаг. Харьцуулшгүй хоёр албаар шуншаа. Фи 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 амьтан найз тэднийг хайрлах харин төгсгөлгүй. Халамжтай гар маш сайхан сэтгэртэй тэр тэдний хөтөч байх болон тэд тоохгүй. Фифигийн хайрамжтай гайхалтай. Малын нэмж дэжиж асаргаас увилга хийлгэж Фифи тэдний тусгай нөхцөл байгаж байгаа эсэхийг шалгалдаг. Тэр эмчтэй маш тайван маш ухаалаг ярилцдаг. Гэрийн тэжээвэр амьтан эрүүл мэнд сайжирна. Тэд тэр тэртэй байдаг. Эдгэрэлтийн мэдрэмж хайран шагнаж хамгаалах байранд Фифи тусламжийн гараа сунгидаг. Дэлхийн өнцөг булан бүрт байгаа амьтад тусалдаг. Тэднийг асарч тэрийн төлтхийн тулд өдөр бүр тэдний зүрх сэтгэлийг хайраар дүүргдэг. Фигийн сайхан сэтгэл замыг.